бивэл анхааруулж хэлээ гэж бодож байна. Өөрөө хэлбэл нэг эргэж буцсан шийдвэр аваад энэ өөрөө эрсдэл үүсгээл иргэдэг бухимдуулаад байгаа энэ юм дээр жишээлбэл одоо нийслэлийн улсын онцгой комисс гэсэн анхаарах хэрэгтэй байна. Тэгээ энэ зүйлийг бити гаргаач гэж хэлмээр байна. Хоёрт нь энэ гэр хорооллын айлуудад төлсний үн өсч байна. Тэгэхээр төлсний үнийг нэг одоо бууруулах, дээрээс нь түгээлттэй онцгой анхаарал авах арга хэмжээ байна. Энэ дээр жишээ нь ямар зохицуулт хийж байгаа вэ гэж нэг асууя. А хоёр дахь зүйл нь одоо энэ ипотекийн зээлэн дээр өмнө 6 сараар хөнгөлж яхад асуудал их гарсан. Энийг бол Монгол банкны удирдлагууд мэдж байгаа. Монгол банк асуудал шийдэгцэн гэтэл арилжааны банкн дээр очиход нөгөө арилжааны банк иргэд хоёрын хооронд асуудал үүсээд энэ шийдэгдэхгүй яваад юу болсныг та өөрөө санаж байгаа хэрэг тийм ээ. Их хурл дээр бид нэр одоо ажлын эсэх хурлдаал асуудал үүсгэжсэн. Тэгэхээр одоо энэ хойшлуулах бус харин зээлийн хүүг бууруулах нэг удаа одоо ипотекийн зээлэн дээр тэглэх юм уу ийм нэг зоригтой арга хэмжээ авах болцоо байна уу гэдэг дээр нэг хариулт өсөө гэж бодож байна. За тэгээд би өөрөө бас нэг юм болгон банк орон дээр гоо санаа зовж байгаа зүйл нь иргэдийн орлого буурах, ажлын байр хумигдах, хүнсний энэ хангамж толон эзэндээ хүрэхгүй байх асуудлууд яг эрсдэл дагуулж байна. Тэгэхээр энэ дээр жишээлбэл сангийн сайдаас би бас бусад одоо ажлын байрыг хадгалах тал дээр ямар арга хэмжээ авж байгаа юм бэ гэдэг дээр асууя гэж бодож байна. Сая бид нэр энэ хөнгөлтэй зээл бичил бизнес эрхлэгчдэд зориулж авах энэ хуулийг зээлийн төслийг баталсан. Тэгэхээр энэ одоо жишээ нь яаж хизэнээс хэрэгжих вэ гэдгийг бас тодорхой асууя гэж бодож байна. Гурав дахь зүйл нь садаатар сайд энэ инг санын сувил хиний сувилын хизээ энэ зөвшөөрөл өгөхтэй стандартын шаардлага хангахгүй байна гэдгийг мэдчихсэн үү мдэггүй юу? Энэ хариуцлагын мэдээж одоо та шат. За содоотор сайд инг санын сувил Экстрэн сувилал бол энэ ганчим гэдэг хүний нэр дээр байгаа гэр бүлийн одоо хүүхдтэйгээ түн байр гэдэг хүүхдэн ганчим гэдэг хүний нэр дээр байж байгаа юм сувилал. За, Экстрэн сувилал 3 сарын 3-ны өдөр тухайн үедээ одоо энэ тусгаарлах байрны зорилтоор ашиглах ажлын хэсгийн дүгнэлтийг гаргаж авсан байлаа. За, тэр эргэж буцсан шийдвэр бол ганцхан л асуудал дээр гараад байгаа маа. Энэ бол хатуу хөл хорионы дэглэм сахиулах хотын хөлбөмбөгийн хязгаарлалтан дээр л байгаа. Өөр улсын онцгой комисс, нийслэл онцгой комиссаас эргэж утсан шийдвэр нэг ч гаргаагүй. Энэ бол нийт гаргаж байгаа шийдвэрийн ганцхан одоо тохиол энэ юм дээр. Тэрний эрүүл мэндтэй холбоотой бусад одоо салбарын маш олон салбар дарга хэмжээнд авж байгаа. Хүнсний хангамжтай холбоотой жигд юм уу бүх орон нутгуудад авж байгаа хил гайлтай холбоотой гэж маш олон авж байгаа дарга хэмжээнд төр ямар нэгэн зүгээр хотын хөлбөмбөгийн хязгаарлалтад холбоотойгоор бол цаг үед нь уян хатан байдлаар зохицуултууд хийх иргэдийн ажил амьдралтай холбоотой хүнс бусад юмтай холбоотой байгаа учраас энэ дээр бас нааша шаашаа хязгаарлалтын зүйл дээр нийслэлийн онцгой комиссаас гарч байгаа. Гэхдээ улсын онцгой комисс дээр бид нар бас чиглэл юунад өгж ингэж ажиллаж байгаа маань. Бид түрүү хэлсэн энэ хувийн бид нар өдрө өдрөөр нь хувь аваад тэр хувьдаа бариулах гэж ингэж явж байгаа учраас зарим нэг шийдвэрүүдийг араас нь ингэж гарч байгаа тохиолдол байгаа. А энд бол мэдээж бас авах арга хэмжээний хариуцлагууд байдаг. Тэгэхдээ тэр төлөвлөлтүүд амжилт дээр хүрэх үед бол бас зарим нь уян хатан шийдэх ийм зүйлүүд байгаа гэдэг бас та ойлгож авах аа гэж бодож байна. Түлшний асуудлаар тэр нийслэлийн орлогч юм байна. За, сандык сарын дараа хариул. Түлшний асуудлаар хэн хариулах вэ? Сандык очирд 207 энэ дрийн 2 дугаар юм. Хариулах. Тэр орлогч. За, та бүхэн өдөр мөрөө. А нүүрсний түгээлт нодингийн жишээнд байгаа бүгд явагдаж байгаа. Тэгээд нүүрс ны үн өссөн явдал ерөөс огт байхгүй. А 57 Эрдэнэс 57 төлж компани дээр үйлдвэрлэсэн төлөвшнүүд бүх цэвүүд дээр 3750 төгрөгөөр очиж байгаа учраас энэ үнийн өсөлтийн талаар бол ямар нэгэн асуудал гарахгүй байгаа. За, энэ ч юм гүшүүний минут тодорхой. Сандаг очирдлаар хотлон мэдээлэл өгөхгүй шүү. Жишээлбэл Чингэлтэй дүүргийн яг төлс түгээлтийн зарим газарт үн өссөн явдал байгаа. Би өөрөө ажлын албаныхантайгаа очиж үзээд өнгөрсөн жил өгчээс өн өнөөдрийн үн хоёрт ялгаа зарим газрууд гарсан байна. Тэгэхээр тэгвэл газар дээрээ юм гоолуулад байгааг анхаарч ажиллахыг танд сануулъя гэж би хэлмээр байна. Хоёр дахь зүйл нь мөнгө сайхан сайдаас энэ өрхийн имлгүүдэд халдваргүй зүйлд ариутгалын хэрэгсэл за хамгаалтын хувцс үнэн хангалтгүй байна. Иргэд одоо нөгөө томоод ус төвч ханаа төрөөд өрхийн имлэг дээр ирэхэд хамгаалтын хувцс хөрөлцөхгүй байна. Энэ дээр онцгойлон анхаарч өгөөч гэж хэлж байна. Нөгөө талаас нь маск үнгүү тарах асуудлыг үнэхээр зохион байгуулах бол ялангуяа гэр хорооллын иргэд эмзэг бүлгийн иргэдэд
юу идэх хоол битгийл маск авахд үнэхээр хүндрэлтэй байна гэж ярьж байна. Тэр өдрийн орлогоор амьдарч байсан иргэд 180 мянга 520 мянгад янз янзын тоо хэлээд байна. Яг одоогор өдрийн орлогоор амьдарч байсан нийгмийн даатгалын шимтгэлд хамрагдаж чаддгүй энэ засгаас авч байгаа их хурлаас авч байгаа арга хэмжээнд хамрагдаж чадахгүй үлдээд байгаа иргэдийн талаар судалгаа хийсэн үү? За. Гарын зүйлс. Төрүүлээ байр. За, оюун чимэг гүшүүний асуултанд хариулъя. Яг одоо бид нар дүүрэг хороодтойгоо нийгмийн ажилтнуудтайгаа яг бүхэл манай одоо салбарынхан бүгдээрэл ажиллаж байна. Ер нь манай одоо Монгол улсын өрхүүдийн мэдээлэл тодорхой хэмжээнд бүхэл одоо мэдээлэлд өрхийн мэдээллийн баазууд үүссэн байдаг. Тэдгээр бааз дээрээ өрхүүдийн оноожуулалт хийгдээд за түүнээсээ хамгийн бага оноотой өрхүүд төр жишээлбэл 44 мянган өрхүүдэд хүнсний талон одоо тарагдаад явдаг. Хүнсний талонд хамрагдаж чаддаггүй ямар иргэд байдаг гэхлээр тухайн хороонд байнгын оршин суух хаяггүй одоо бүртгэлгүй иргэд одоо ирсэн байсан байдаг учраас одоо яг энэ хүнс тэжээлийн дэмжлэгт хамрагдаж чадахгүй иргэд байдаг. За тэдгээр иргэдэд хамгийн түрүүнд одоо бид нар хөрөх ёстой гэж судалгаануудаа гаргаад дээрэс нь одоо энэ хүнсний талон авч байгаа өрхүүд дотроо хамгийн олон гишүүдтэй өрх толгойлсон хөгжлийн бэрхшээлтэй хүнтэй хамгийн эмзгийн одоо бас ирэм. За 95 дугаар микрофон. Үзэж байна. 20-плэд судалгаагаа гаргаад эхнээсээ авахлаа тусламжуудаа үзүүлээд явсан. Дүүргүүд өөрсдөө төсвөөсөө бас мөнгүүдийг гаргаад өчигдөр уржигдрийн хэмжээнд 1900 айл өрхөд болоод одоо хурж ажилласан байна. Яг өнөөдөр халдвар хамгаалтын дэглэмийг сахиад айл өрхүүдийн тусламжийг түгээх тал дээр яалцчгүй зохион байгуулалтын зөвшөөрлийн ийм онцгой тохиолдол бас байгаад байна. Үүн дээр ч гэсэн одоо нийслэлтэй улсын онцгой комиссттай хамтраад ажиллаж байна. Өнөөдрийн хувьд бид 1000 үрхийн багцыг одоо улаан загалмайн тусламжаар одоо хүргэхээр бэлдээд одоо дүүргүүдэрээ түгээлтэй хийх гээд явж байна. Тэгтэл яалцчгүй хөл хорионы энэ үед иргэд ядаж одоо гарахгүй байх юм бол төрийн тусгаалсан чигүүрэгтэй байгууллагууд ажиллаа явуулах ийм хэрэгцээ шаардлага байна. Үүнд одоо бас иргэдийн зүгээс ч гэсэн хөл хөдөлгөөнөө бас хязгаарлаж өгөөч ээ гэж үнэхээр. За мөх сайхан сайд 81. За тэгэхээр улсын хэмжээнд бүх эрүүл мэндийн байгууллагууд маань бэлэн байдлаа хангасан байх хэвээр. Одоо өрхийн эмнэлэг, дүүргийн эмнэлэг, лавлагаа шатлын төв эмнэлгүүд маань эхний ээлжинд бол ямар нэгэн дотоод халдвар дарахсан тохиолдолд одоо нэг сарын хэмжээний нөөцийг бүрдүүлж ажиллах хэрэгтэй. Тэгэхээр энэ нөөцөө одоо бүрдүүлсэн газрууд бол одоо хэвийн энэ хамгаалах хувц хэрэгслийн нөөцөлд дутагдж байгаа асуудал байхгүй байна. Энэ нөөцөө бүрдүүлж ажиллаагүй энэ зарим нэгэн газрууд дээр хамгаалах хувц хэрэгсэл дутагдж байгаа асуудал байгаа юм байлээ. Энэ тал дээр бол одоо нийслэлийн эрүүл мэндийн газартаа бол яриад ажиллаад байгаа. Энэ өрхийн эмнэлгүүд маань нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа байдаг. Энийг одоо нийслэлийн эрүүл мэндийн газар хангалттай хийх ёстой. Ингээд эндээс ямар нэгэн дутагдал одоо шаардлагатай хамгаалах хувц хэрэгслийн дутагдал гарсан тохиолдолд одоо энэ нөөцөөс эрүүл мэндийн яамнаас хангалт. Хөрл бодлоос байд ажлын байр ачхуу нэгж үди ажлын байр гэдэг болохгүй. Ажлын байрыг хадгалах сая 3 цаг ирсэн гэсэн. За хөрл бодлоос. За мэд цахан цаад 94. За гişüüдээ асуулт нэрвэл яа. Жижиг дундын үйлдвэрлэлийн жишгэлэр бид нэр өчигдөр орсон засгийн газрын тогтоолтой холбоотойгоор 7 сарын 1-ний хүртэл жижиг дундын үйлдвэрлэлийн хэмжээ явж байгаа зээлүүдийг төлөлтөйг хойшлуулахар хэмжээ авна гэдэг энэ шийдвэрийг гаргаж байгаа.
энэ дөр нэг 700 орчим аж ахуй нэг чинь 140 тэрбум төгрөгийн зээл явж байгаа. За нөгөө талд бизнес зээлийн батлан даалтын сан дээр нэг 70 орчим тэрбум төгрөгийн их үсэр байгаа. Үүгээр аж ахуй нэг жижиг дунд үйлдвэрлүүдийг банк санхүү байгууллагын санхүү байгууллагаас зээл авахт нь батлан даалтын үйлчлэг үзүүлэх зомаар дэмжнэ гэж төлөвлөж байна. За энэ онд бол нийт нэг 15 тэрбум төгрөгийг зээлийн санхүүжилтийг онд уусгаас өмнө жижиг дунд үйлдвэрлүүд рүү гаргахаар төслийн сонгон шалгуулалт нь цахимаар хийгдэж байна. За баярлалаа. За 87 Монгол банк. 85 Монгол банк. За энэ ч гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ одоо гарч байгаа шийдвэр маань өмнөх гарч байгаа шийдвэр үргэлжлэл болж гарч байгаа учраас бол энэ өмнөх алдаа бол давтагдахгүй гэж бодож байгаа. За тэгээ өнөөдөр бол банк ажиллахгүй байгаа. Яг онгойж тэгтээ бол банкуд маань хүсэлтэд бол цахимаар авах бүх бэлтгэл ажлыг хангаад төрөчийн банкуд нь хүсэлтэд цахимаар авч эхэлсэн гэсэн мэдээлэл өгсөн байна. За тэр хүүтэй холбоотой хүү яагаад тэгэлж болохгүй гэдэг асуудал. Тэгэхээр ковидтэй холбоотой энэ хүндрэл маань угаасаа нэгч иргэн нэгч салбарыг бол одоо үлдээхгүйгээр бүгдийг л хамарч явж байгаа учраас банкны салбар ч гэсэн энэ дээр орж байгаа. Тэгэхээр банк маань өөрөө санхүүгийн зөвчлөгч, банк бол одоо жил энэ нийт их үйлсвэрийнхээ бараг 21.7 их нийт төгрөгийн их үйлсвэрийг өөрөө хуримтлуулаад 17 их нийтийн зээл гаргаад ингэ явьж байгаа. Тэгэхээр энэний сарынхын их үйлсвэрийн зардлын хүү нь бол сарда 184.7 тэрэм төгрөг байдаг. Юу салбарт байна гэж байна. За. За одоо эрхэм гүшүүн гонгорын дамжны